маань ийм хүндрэлтэй нөхцөлд байна гэдэг асуултаас яриагаа эхлэе гэж бодож байна. Тэгээ сүүлийн үед гаргасан энэ хит популист, хит үндэсрэхэг энэ одоо төрийн шийдвэрүүд нь өөрөө Монгол улсыг хүнд байдалд оруулсны одоо улс төрчид хүлэмжлэх цаг нь болж байна. Одоо унгаадаг, нулимдаг тэгээ түүхэнд бол тийм хүмүүс удаан үлддэггүй байхгүй. Одоо Монгол улсыг ер нь дараагийн 50 жил гол авч явах салбар бол уулархын салбар. Хөртлөө яг газар доор байж байгаа юм зүгээр ингээ хараа суугаад авах бол бас их баялаг гэж хэлгээд бас төвөгтөл өг. Ер нь бол хаасааг уулархаа түшгэлж өгч байгаа орнуудын хэвэл байдал маш өнгө. Хамгийн гайгүй байгаа нь одоо миний хувьд Монгол улс гэж харж байгаа. Дэлхийн хэмжээний хөрөнгө оруулагчтай анх удаа гэрээ байгуулан өөрийн хувь эзэмшдэг орд газраа эдийн засгийн эргэлтэнд оруулж ирсэн түүх оюу толгой төсөлтөө шууд хамаатай. Анх 5 хантай 5хан гэртээгээр ажил эхэлж байсан энэ орд газарт өнөөдөр олон мянган залуус хоногийн 24 цаг тасралтгүй ажиллаж Эрдэс баялагийг олборлон авч баяжуулан боловсруулж байна. Өнгөрсөн хугацаанд оюу толгой төслөөс хүртсэн өгөөж тун арвин ил уурхайг нээж баяжуулах үйлдвэрийг байгуулж, сая тонн баяжуулсан бүтээгдэхүүнийг гадаадд гарган борлуулад байна. Гэвч гүний уурхайг ашиглахаар цаг нартаа уралдан ажиллаж байсан залуусын ажил нэг л өглөө зогссөн. Хамгийн үр ашигтай хөлбөр болох гүний уурхайн хөрөнгө оруулалт зогсон нь манай улсын эдийн засагт нөлөөгөө үзүүлж, бид гадны хөрөнгө оруулалтуудаа алдаж эхэлсэн. Хөрөнгө оруулагчид биднийг орхиж эхэлсэн нь эдийн засгийн хүндрэлийн эхлэл байсан. Тиймээс эдийн засгийн хүндрэлийг даван туулах улсын хурлын тогтоолд томоохон төслүүдээ хөдөлгөх буюу ажилуулж эхлэх заалт туссан. Ингээд л шийдлийн засгийн газрын тэргүүн яриа хэлцээг дахин эхлүүлж, оюу толгой төслийн гацаа гаргахаар гадны оронд очин тохиролцоонд хүрч чадсан. Өмнө нь манай талд шийдэгдэж чадахгүй байсан олон асуудлыг уг төлөвлөгөөгөөр шийдлийн засгийн газар шийдэж чадсан юм. Дэлхийн томоохон 14 банк санхүүгийн байгууллагаас хамгийн багадаа 4.2 тэрбум хөрөнгө оруулагчтай нийлээд 6 тэрбум Америк долларыг татах боломжийг энэ удаагийн төлөвлөгөөгөөр шийдэж чадсан. Одоо 6 гэдэг чинь бас том тоочд монгч 6 тэрбум долларын тухай асуудал ярьж байгаа чинь биш. Ер нь бол Монгол руу урсж байгаа бүх гадаадын хөрөнгө оруулалт бол энэ төслийг хараад бол үндсэндээ ажиглаа зогссон биз. Тэгэхээр бид нар маш том бөглөөгөө авч байна. Маш том гарцаа нээж өгч юм гэсэн. Одоо бол урагшаа хараад ажиллах цаг ирсэн. 6 тэрбум Америк доллар. Энэ мөнгө бол бидний үг их эзэн Чингис хааны нэрийг барин дэлхийн нийтээс босгож чадсан Чингис бондоос даруй 4 дахин их. Гэхдээ энэ мөнгө бол зээл биш, хөрөнгө оруулалт. За одоо өнөөдрөөс эхлээд оюу толгой бол засгийн газрын энэ асуудал биш, улс төрийн асуудал биш болно. Одоо өнөөдрөөс эхлээд оюу толгой бол эдийн засгийн асуудал болно, компани хоорондын асуудал болно. Тийм учраас улсын хордно боддгол юм бол одоо өнөөдөр улс төрчид энэ оюу толгойн асуудлаар их утгалтай бол шаардлага байхгүй болсон дэгдлэгийг хүсэж байна. Хоёрдугаарт ер нь бол одоо бол яг зүгээр л оюу толгойг бол орхих хэрэгтэй ийм цаг ирсэн. Эрдэнэ үйлдвэртэй адилхан одоо ингээд цаашаа оюу толгой гэдэг энэ том бүтээн байгуулт энэ том үйлдвэр маань өөрөө өргөжлөөд ажиллах ийм бодис шаардлагатай болсон. Тэр сайхан байдлын хийж чадсан байгуулсан гавьяг үл тэр одоо оюу толгойг ятгахтай улс төрөөс салгаад цэвэр мэрэгжлийн хүмүүсийг тэр Эрдэнэс хэмжээл гэдэг компанидэр тавьж байгаа. Тэрнгээр асуудлын шийдвүүлээд ер нь их хурл засгийн газрын асуудалд оролцохо болио. Энэ чинь бизнесийн асуудал. Бизнесийн шийдвэр гарах хэрэгтэй гэдэг ингээд асуудлыг шийдүүлж чадсан. Оюу толгойн хувьд нэгэнтээ бид гарын үсэг зураад энэ гацааны асуудлуудыг үндсэндээ шийдчихлээ шүү дээ. Оюу толгой шиг, таван толгой шиг, цагаан суврах шиг, эсвэл одоо том манай газар тосны одоо энэ төслүүд шиг, занар шиг ийм том төслүүд явж байж Монгол улс олон зуун жилийн хоцрогдлыг бол давж туулчихсан.
За та бүхэн бол нэг тоог бол байнга сонсч ирсэн баг 53-47 гээд Монголын тал бол энэ төслийн өгөөжийн 53% авна. А Рио Тинтогийн тал 47% авна гээд. Гэхдээ энэ зарчим бол урдталт нь ямар нэг баримт бичгэн дээр бол огт тусагдаагүй байсан. За одоо бид нэ дадуур хаг эхлүүлэх энэ төлгөөндөө бол энэ залтыгаа бол аль биесээр бол тусгсан байгаа. За ингээи хоёр талаас бол бүх тооцоонуудыгаа бол нэгтгсэн. За уулуурхан орлого бол бидэнд харагдахгүйгээр эдийн засгийг хэлж байгаа нэг жишээ бүгдээр ярья. Сүүлийн 5 жилд Улаанбаатарт гарсан барилгачлалын өөрчлөлтийг та анзаарсан уу? Маш олон үндэ барилга услоо, маш олон орон сууц бослоо. Энэ орон сууц барьж байгаа үйл хөдлөл хөрөнгө чинь өөрсдөө энэ 5-7 ойдлого цагаан суургыг тийм үү? Нарийн сухад. Энэ одоо уурхануудаас ажиллаж байгаа хүмүүсийн мөнгө орлогыг бүрдэж байгаа үйл хөдлөл хөрөнгө гэхгүй. Тэгээ нэг хөрөнгө чинь нөгөө нэг хөрөнгө чинь нөгөө хөрөнгө рүү шилжиж байгаа ийм л процесс ажиглагдаад байгаа юм л та. Уул уурхай бол одоо бидний дэлхийн стандарт руу төхөөлөх лифт одоо шат гүүр гэж би бол хөвдө ойлгодог. За татварын асуудал бол үүссэн байсан. Татварын нэмж бид нар 30 сая долларыг төлөөд нөгөө айлын талаас бол олон улсын арбитр руу хандгач гэсэн тэр бүх процессыг зогсоосон байгаа. Ингээд татвар дээрээ бид бүхэн 30 сая долларын татвараа бол аваад цаашаа бол бид нар татвар дээр бол ямар нэг маргаангүйгээр хоёр тал бол бүх асуудлуудыг ойлгож цаашаа явахаар бол ингэж тохирсон байгаа. Ганц жишээ хэлээ л дээ. Маад бол жишээлбэл Rio Tinto, Shanghai гэдэг гадны том том компаниуд үйл орж ирж байгаа үйл ажиллагаа явуулах гэж байна. Эдгээр бол дэлхийд дээр бол одоо эхнээсээ 1 2 3 дурддаг ийм том компаниуд байгаа. Тэгэхээр дэлхийн тэр том өрсөлдөөн бол манай улсад ороод ирлээ. Манайхаа аврагыг давж авраг болно гэж ярьдаг тийм үү. Одоо жишээлбэл далд буурхан технологи бол дэлхийд дээр 2 3 компани эзэмшдэг, 2 3 төсөл явж байна. Цаашдаа дэлхийд дээр одоо ил олборлох боломжтой альцис төмөрийн нөөцөл дуусчин, газрын нөөцийн нөөц дуусчин. Цаашдаа монголчууд хэрвээ энэ технологи 20-30 жилийн төр эзэмших юм бол дэлхийн хүн ам бол өсөлтөөрөө өснө, дэлхийн эдийн засаг бол өсөлтөөрөө өснө. Тэгэхээр энэнийг хамгийн том тижэл нь, хамгийн том хоол нь бол газрын баялаг байгаа. Тэгэхээр монголчууд одоо энэ гадаадын хөрөнгө оруулалтыг дагаж орж ирж байгаа энэ технологи, ноу-хау, мэдлэг, ур чадварыг өөрсдөө эзэмшээд цаашдаа илүү ингээд өндөр түвшинд, олон улсын түвшинд ажиллах боломжтой байгаа. За одоо бол бид нар бол үнэхээр оюу толгоон гэрээ яаж манай гадаадын хөрөнгө оруулалтыг хааж боож ирсэн, яаж Монголын талаар буруу сэтгэл төрүүлж ирснийг бол шууд бол байдал дээр бол бид нар харж байгаа. За оюу толгоон гэрээ зурсны дараа та бүхэнд энийг одоо хар. Монгол улсын засгийн газрын бондын хувь хэмжээ хүү өөрийнх нь үнэлгээ мөн ингээд бусад гаргаж байгаа хөгжлийн банк болон худалдаа хөгжлийн банкны энэ бондын хүүнүүд за дээрэс нь бол оюу толгоо Turkish Seal, MMC гэдэг энэ бүх бондын энэ Монголд бол дандаа ийгээр огцом өсөж байгаа. Бүх үзүүлэлтүүд нь сайжиж байгаа. Тэгвэл бид нар энийг бүгдээрээ хүсэж ирлээ шүү дээ. Бүтэн сүүлийн 2-3 жил бүтэн 2-3 жил бид нар энэ асуудал маань батсан. Сүүлийн 20 сар цартсан. Тэгээ одоо хөдөлсөн үр дүн ийм байна. Бид нар ийм үр дүнгийн төлөө явсан учраас энэ бол далд тухай эхлүүлсэн бүх ажил бол Монгол улсын эрх ашигт бол бүрэн нэгэн юм ажил болж гэнэ гэдгийг бол би бас шууд ерөнхий сайдын хувьд хэлхийг хүсэж байна. Энэ гүний уурхай чинь өөрөө бас их том онцлогтой. Ил уурхайгаас өөр далд уурхай бол тэнд бол өөр төрлийн бараа түүхийд ажил үйлчилгээнүүд бол маш их хэрэгтэй. Монголд урд өмнө бараг байгаагүй шахуу цоо шин төрлийн маш их олон ажлууд, маш их олон шин чиглэлийн бизнесүүд бас хөгжих бололцоотой. Тэгээд ч би түрүү хэлсэн энэ оюу толгойн төсөл бол өөрөө бүтээгдэхүүнээ гаргаж ихлээд ердөө 2-3 жил болж штэ одоо. Тэгэхдээ 100 жил ажиллана гэсэн тооцоотой юм байгуулаг штэ. Тэгтэр 100 жил ажиллах гэж байгаа юмыг өнөөдрийн миний яриад байгаа төр зүрийн өнөө санхүү эдийн засгийн өнөө хэдхэн жил болоод нэг хая хаяа давтагдаад байдаг энэ хямралаасаа болоод гоомоо юм уу найдваргүй тийм өнгөц юм хийж бас болдоггүй талууд байдаг. Энийга бид нар бол аль аль талдаа зөв ойлгох ёстой. За 5 толгойн хувьд бол боломжийг бол алдсан. Ялангуяа нүүрсэн дээр бол яг тэгэхээр одоо дэлхийн эдийн засаг бол үндсэндээ маш эвгүй байдалтай болчлоо. Шийдэл гаргаж ирж байгаа нь бол улс төрөөс айхгүйгээр гаргаж ирж байгаа нь бол яг харахгүй энэ сайхан билег болчиход. Зарчмын хувьд бол одоо бизнесийн шийдэл нь бол гарсан гэж ойлгож байгаа. Одоо хамгийн гол нь гэхдээ улс төрөө дэлэхгүй.
Өнөөдөр бол өргөн үү нарийн үү гэж одоо дими донгоссоор байж байгаа 1 км төмөр зам бариагүй 40 жил өнгөрлөө шүү дээ. Тэгэхээр шийдлийн засгийн газар байгуулагдаад хамгийн түрүүнд ард түмнээс асуусан. Бүгдээрээ бүсээ чангалах юм уу? Эсвэл том ордуудаа хөвжүүлээд зоригтойхон шийдэл гаргаад хамтдаа урагшлах юм уу? Өнөөдөр 5 толгын асуудлыг шийдүүлчихсэн бол бид нар бас байдал бол арай өөр байдалтай байх байсан. Хамтдаа эдийн засга тэлхүү. Улс орно ямар нэгэн одоо талцал хуваагдлгүйгээр нэгдмэл нэг ойлголттойгоор хөгжүүлэх үүдэг асуулын ард түмнээс асуусан. Ард түмэн бүсээ чангалахгүй ээ. Том төслүүдэд явуулаад улсаа хөгжүүлээ гэдэг одоо саналыг дэмжсэн. Тийм ч учраас энэ шийдлийн засгийн газар ард түмнээсээ дэмжлэгтэй засгийн газар гэж ойлгож байна. Харамсалтай нь парламентын төвшөнд одоо бүх ажлуудын зогсололт. Бид нар энэ чинь ингээд улс төржөөд би нэг хар пиараар бодаад ухамтчаад л амьдрал бол дэлхийн хэд бол цаашаа яваад амьдралаа ингээд сайхан болгоо шийдээд хөөхтүүдээ бэлтгээд яваад шүү дээ. Бид нар бол зүгээр л цаг алдав. Өнөөдрийн юу гэдгийг цаг алдаж буруу шийдвэр гаргаж бивэндээ гацаа тэг хийж байгаа явдлыг бол нэг ясандаа одоо бидний ариусж яах зайшгүй туулах ёстой нэг юм жамын одоо үйлдэл гэж одоо үүлийн үр гэх юм уу үйлдэл гэх юм уу одоо тэгж л үзэхээс өөр арга байхгүй. Шийдлийн буюу ЭЭВ-ийн засгийн газар ажиллаа эхлүүлснээс хойш 100 хоногтой бэлэг барин 5-7 төслөө шин нөхцөл, шин менежментээр ажиллаулж эхлэх гэрээг үзэглэх гэж байлаа. Гэвч 5-7 төслийг гацааснаас манай улс орж ирэх байсан олон сая Америк долларыг алдаа зогсохгүй гадны хөрөнгө оруулагчдын итгэлийг бараг л бүр мөсөн алдсан. Тооцоо хийж үзэхэд бид сүүлийн 10 жил одоо хоорондоо хэд улс төржиж тийм үү? Хоорондоо популизм хийснээрээ бол маш их одоо валютын урсгалыг бол зогсоосон байна. За судалгаагаар зөвхөн оюут толгой 5 толгой ордыг хөгжүүлэх. За одоо дэд бүтц одоо бусад одоо цогцлбор төслүүдээр нь ингээд тооцоо хийж үзэхэд сүүлийн 10 жил бид нэр 10 тэрбум долларын хөрөнгө оруулалтын урсгалыг Монголд оруулж ирч чадаагүй. Зөвхөн энэ хоёр төслөөс. Одоо 5 толгойн асуудлаар л ихэд одоо тохиролцоо нь хийгдээ. Тусгай сайд томилогдоо тэр нь хилцээрээ явуулаад тэгээд одоо яг зурхын даван дээр их хурлын даргаын зүгээс бол одоо сүрдүүлэх байдлаар ингээд одоо чуулганы нээлтэн дээр тийм ээ. Монгол улсыг олон улсын тавцан дээр ингээд эвгүй байдалд оруулсан байдлаар мэдэгдлийх байдлаар ингээд бүх эрүүл ухаантай хүмүүсийг чочирдуулсан тийм. Гадны тэр зурх гэж байгаа хүмүүс харахгүй шүү дээ. Бид нар өөрсдөө өөрөө зүгээр энэ хөндлөнгөөс хараа сууж байгаа эрүүл логикоор сэтгэж байгаа хүмүүс ингээд. За үйлдвэрлэлийн одоо алдагдлыг харах юм бол одоо 10-15 тэрбум долларын экспортын орлогыг бас оруулж ирч чаддаггүй. Ингээд тооцсон бол 20-25 тэрбум долларын валютын урсгалыг бид нэр сүүлийн 10 жил монголчууд хоорондоо талцаж хэрэлдэж популизм хийснээрээ оруулж ирч чатаагүй юм байна. Хэрвээ энэ мөнгө энэ валют орж ирсэн бол өнөөдөр доллар 2000 биш байх байжээ. 1000 төгрөг байх байж. Ягагт бол уул уурхай Монголын өнөөдрийн хөгжлийн цорын ганц салбар байна. Өнөөдөр Монголоос нийлүүлчих болох гадныхны сонирхож байгаа бараа гэвэл ер нь цөөхөн төрлийн юм байж шээ. Алт зис, төмөр, хүдэр. За магадгүй хэрэв одоо цаашдаа юм олдох юм бол нефть, газ, нүүрс. Тэгтээ дахиад хэле бүх дэлхийн улам л одоо нэг дороо зогсохгүй улам л цаашаа хөгжөөд байгаа учраас түүхийгээр нь авах сонирхол улам л багасаад байна. Гэвч орхиж болохгүй, зогсож болохгүй ажил ард иргэдэд сайн сайхан амьдруулах үүрэг гэж бий. Тиймээс шийдлийн засгийн газар 5 толгой төслийг хэрэгжүүлэх тал бүрийн боломжийг судлан ажилласаар л байна. Цуртын хувьд бол за зөвхөн 10-аас 11-ний шилж гүшөөнийг л иргэд бол хууль бусаар дайраа орсон. Эсвэл ялж гарна, эсвэл өгч гарна да. 300 гаруй одоо нэг генерал хууль бусаар тус мөдөгт дайрж орсон. За энэ үеэр бол нэг хүн шорон дарагдаж эмнэлэг төрөгдсөн гэх мэт юм одоо энэ асуудлууд нэлээд хурцаар дамжиж байна. Тэгэхээр за ингэж байгаль орчны хэрсүүдгэж байгаа юм төр зэрэг. 308 дугаар тогтоодын дагуу. Улс төрийн тэмцэлтийг маш хүчтэй За хэр их иргэний хөдөлгөөнд хэр их одоо байгаль орчин гэж чанга ашиглаж байгаа хэр их
их орондоо хайртай гэж чанга хашгирч байгаа энэ хүмүүсийн ард бол шал өөр ашиг сонирхол байгаа юм байна. Гэтэл ноён улаан аврыя гэж өнгөрсөн хавар сүрдүүлэн болгож байсан иргэний хөлгөөнийхний нэгэн ч гараараар алт олборлогчтой тэмцээгүй юм аа. Гацууртын жишээнээс бид нар хардлаа шүү дээ. Одоо ноён улаан ухлахгүй л гэдэг үсээ тэмцээдсэн хүмүүс өнөөдөр 3-400 нинджа очиод ухчихад хаана байгаа юм бэ? Өнөөдөр тэдний жинхэнэ үсэр тэднэтэй тэмцэх хэрэгтэй юм шиг. Энэ ноён улч одоо нөхөлөө туслаа. Гацууртыг яаралтай шийдчихэж цаашдаа бол одоо зөвхөн гацуурт биш алтны салбар. Энэ алтны салбарыг бид нэр алт олборлолтыг бол дэмжих ёстой. Алт маань бол өөрөө онцгой салбар. Энэ алтыг бол аль болох Монгол банкын тушаах тийм эрх зүйн орчин байдаг. Тэгэхээр газар дор байгаа алт бол нэг хэрэг үнс нь яг гэвэл тэр чинь өөрөө үн байнг өсчихдөг учраас тэрийг ухаж гарах зардлаас маш их мамард. 100 метрийн гүнд байгаа 100 кг алт, 1000 метрийн гүнд байгаа 100 кг алт хоёр бол эдийн засгийн нөөцөөрөө бол одоо шал өөр үнэлэгддэг л дээ. Гисэн хэдий ч гаргаад ирсэн алт бол бүр хамаагүй л үнцэнтэй болчихдөг. Тэгэхээр энэ алтны салбарыг хэрвээ бид нэр хөгжүүлж чадах юм бол манай экспортын орлогоч тогтворч нь манай зээлжигч чадвар ч өснө. Цаашдаа одоо бид нэр эдийн засгийг томруулах том төсөл хөтөлбөрүүдийг одоо санхүүжүүлэхэд хамгийн том баталгаа болж өгөх юм байна. За тэгэхээр бид хүний яг одоо ирсэн байгаа энэ газар бол Центра Голд компани одоо үндсэн ашиглалтын талбай нь одоо зүүн талын энэ хэсэг уулын одоо ам байгаа. Тэгэхээр энэ чинь бол үндсэндээ энэ ард тарагдж байгаа энэ одоо ардлын угар дээр бол яг Центра Голд компани одоо бас хайгуулын хэсэг ажиллаж байсан. Тэгээд яг энэ хэсгээс одоо 4-5 метрийн наан бол үндсэндээ нөгөө гар агар алт олборлогчд маань одоо бас энэ цоног үүсгэж нөх ухаад эхэлчихсэн баг. За яг миний зогсож байгаа хэсэгт бол 20-30 орчим юм цоног ухчихсан байна. За тэгэд маш гүнзгий юм аа. Үзэгч маань үндсэндээ бас харах бахалтай. Тэгээд энэ доошоо ингээд одоо нилээд гүнзгий ухчихсан. За тэгээд энэ нь одоо ингээд доошоо ингээд салаалаад явчихсан байдалтай харагдчихээн. Тэгээд уулуурхан салбарт гарсан сүүлийн үед гарсан одоо төр засгийн буруу шийдвэрэд нь өөрөө уулуурхан салбарыг хууль бус аргаар ажиллах, нууц хэлбэрээр, далд хэлбэрээр олборлолт явуулах энэ юм руу өөрөө хүссэн үсээгөө түрээд оруулчихсан байна. Сэрэг сенсац бол их явдаг. Зурагтэн тэрээр харж байхад л одоо хэцүү хэцүү юм их л байх юм. Энэ бол ер нь сөрөг талын л Алискул одоо энэ гацуурт компаниас юм салгах гэсэн юм бодлоо дэсэг бүлэг улс байх юм уу гэж би одоо бодсоо тийм шүү дээ. 2010 онд ашиглах гэж байх үед нь урт нэртэй хууль гарч одоо энэ юуны албалтын ажил бол зогссон байгаа эхлүүлэх гэжсэн. А энэ тухайн үед бол одоо энэ нааша борогийн үйлдвэрлүү хөдрийг тээвэрлэх 54 км замыг тавьсан, засварын цэхийг барьсан. Одоо энэ уурхаа эхлэхэд бол энэ дэд бүтцэд бол одоо бүгд бэлэн байгаа. Баяжуулах үйлдвэр нь байна. Ажилчдын кампайн энэ бусад дэд бүтц байгууламжууд нь бол одоо яг албарлахад бол одоо гацууртын хөдрийг олборлоход ашиглахад бол ер нь бэлэн байж байгаа. Сэлэн аймгийн Мандал сумын нутгийг торших Ноён уул орчмын нутгийг дурсгалт газрын англилаар улсын тусгай хамгаалалттай газар нутгийн сүлжээнд хамруулахар болж байна. Ноён уулыг хамгаалалтанд авснаар тус суулын ойн хүлэмжийн хий, агарын бохирлыг шингээх өв, хөнөөгийн булш бунхны хэвээр үлдээж, хөнөөг өрний төв одоогийн Монгол улсын нутаг дэвсгэр байсныг гэрчлэх баримт хэвээр үлдээх чухал ач холбогдолтой юм. Амьдрал үргэлжилдгээрээ үргэлжилнэ. Алтан дээр суусан гулгчин байсаар байх уу? Хийх осон ард түмний төлөө гэсэн үгсийг бид сонссон. Маргасаар, гацсаар байх уу? Буцах хаяг буух эцэнтэй хариуцлагатай уул урхаа хөгжүүлж, орон нутг, улс орон ашиг орлого олж амьдралаа дээшлүүлэх үү? Гацууртын ордыг гацаанаас гаргая. Өнөөдөр ингээл хамгийн сайн төгс гэрээ хийн, хамгийн сайн ашигтай хуваар хийнэ гэж хүлээгээл 2-3 жил суугаад байх юм бол эцсийн дүндээ алддаг л байхгүй. Тийм учраас бид бол цаг алдаж болохгүй. Яг нэг үг хэлэхэд бол уурхаан томоохон төсөлд бол зогсон байдалд бол байхгүй байгаа. Зүгээр дараагийн шатны хөгжүүлэлтээ хийхэд шийдлүүд нь хүлээгдэж байгаа. Ийм асуудал байна. Зогсоогүй явж байгаа. Уурхаан салбар одоо хэдий хүнд байгаа ч гэхдээ одоо сорилтуудаа туулаад явж байгаа л ийм л өнөөдөр нөхцөл байдалтай байгаа. Дотоод зөрчлөө тодорхой хэмжээгээр дараад төслүүдийг бол хүндэ болох.